улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол улсын засгийн газраас 2020 оны 4-р сарын 10-ны өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн Монгол улсын шүүхийн тухай хуулийн шинчилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг үзэл баримтлалын хүрээнд хэлэлцэх асуудлыг улсын хурл 2020 оны 4 сарын 16-ны өдрийн Чуулганы нэгдсэн хурлаанаар хэлэлцэж, шийдвэрлэж, анхны хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр хууль зүйн байнгын хороонд шилжүүлсэн. Монгол улсын шүүхийн тухай хууль, хамт өргөн мэдүүлсэн иргэний хэрэг хянан шийдвэрлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн 3-р зүйлийн 1-р заалтыг хэрэгжүүлэх талаар бэлтгэл хангах шаардлагатай байгааг харгалзан тус заалтыг 2022 оны 7 сарын 1-ний өдрөөс эхлэн дагаж мөрдөхөөр хуулийн төсөл боловсруулсан болно. Байнгын хорооны хурлаанаар хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулах үед улсын хурлын гишүүдээс зарчмын зөрүүтэй санал гараагүй тул улсын хурлын гишүүн ажлын хэсгийн ахлагч би инквайр улсын хурлын чуулганы хурлдааны дэгийн тухай хуулийн 39-22 заасны дагуу хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг эцэслэн батлах үе шаттаа нэгтгэн явуулах горьмийн санал гаргасныг байнгын хороонд оролцсон гишүүдийн олонг дэмжсэн болно. Монгол улсын шүүхэн тухай хуулийн хамт өргөн мэдүүлсэн иргэний хэрэг шүүхэд хянан шийдвэрлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуулийн төсөл болон хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх байнгын хорооны санал дүгнэлтийг та бүхэнд тараасан болно. Улсын хурлын дарга, улсын их хурлын эрхэм гишүүдээ Монгол улсын шүүхэн тухай хуулийн төслийн хамт өргөн мэдүүлсэн иргэний хэрэг шүүхэд хянан шийдвэрлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх хууль зүйн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцсэн шийдвэрлэж өхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За баярлалаа. За байнгын хорооны